Тэр хүн таны талаар яг одоо юуг бодож байгаа вэ? За тэр хүн маань таныг маш нууцлаг ер нь бол те яг өөрийгөө бүрэн дүүрэн одоо танилцуулах ч юм уу те илэрхийлэхээс татгалзаж байгаа буюу өөрийн гэсэн баундрыг тавьж байгаа гэдэг байдлыг энэ хүн харж байгаа. За эхний карт маань мөн бол таны маш нууцлаг байдлыг илэрхийлэл болно. За энэхүү карт маань та магадгүй те маш их айцтай ямар нэгэн одоо зүйлд ийм эргэлзээтэй те тэр хүнд итгэлгүй байгаа байдал буюу тэр хүн таныг харахтаа өмнө нь те ямар нэгэн байдлаар магадгүй ийм хайр сэтгэл дээр шарх авч исэн. За эсвэл хайр сэтгэлийг одоохондоо хүлээж авах боломжгүй ч гэдэг юм үү те. Ер нь бол энэ бол ийм төөрөгдөл нууцлаг байдлын карт байдаг. Тэгэхээр энэ хүн бол тань руу ямар нэгэн байдлаар таны талаар мэдээлэл авах те эсвэл ингээд таны талаар одоо илүү их зүйлийг мэдхийг хүсэж байгаа боловч тэрхүү мэдээллийг хаанаас ч авч чадахгүй байна гэсэн үг. За хоёр дахь карт маань Queen of Swords картын сонголт гарч ирсэн. За Queen of Swords карт маань ер нь бол те хил хязгаартай, boundary-тай маш юм одоо зарчимчтэй аливаа зүйл дээр юм логикл ханддаг маш гоё юм эмгтээлийн энергитэй карт маань байна. За тэгэхээр ер нь бол энэ хүү эхний хоёр карт бол таныг тэ маш юм хамгаалагдсан байгаа өөрийгөө бүрэн илэрхийлэх хараахан болоогүй байгаа гэдгийг илэрхийлсэн энэхүү хоёр карт маань гарч ирлээ. Тэгэхээр энэ хүн бол тань руу ингээ ойртож очиход ер нь бол маш их асуудалтай байна гэсэн үг. За Ace of Pentacles карт маань 3 дахь карт болж гарч ирсэн. Тэгэхээр энэ бол таныг ямар нэгэн байдлаар энэ хүнд те одоо хизээ нэгэн өдөр ч гэдэг юм уу те ингээд ийм гоё боломжийг гаргаж өгнө гэдэгт энэ хүн зүгээр итгэлтэй байгаа буюу тэр боломжит цагийг энэ хүн хүлээж байгаа гэсэн үг. За тэгэхээр энэхүү 3 карт маань яг өнөөдөр те та ингээд ямар ч цаг хугацаанд байж болно. Хэрвээ та энэ одоо уншлагыг үзэж байгаа бол яг энэхүү цаг хугацаанд одоо мэдэрч одоо энэхүү уншлагыг маань хүлээж авах боломжтой гэсэн үг юм шүү. За ингээд та бүхэндээ маш богино хэмжээний шорт уншлагыг орууллаа. Та бүхэнд хэрэг болсон гэж найдаж байна. Баярлалаа.